Ээ миний охин энэ дэс нь хоёр хон том баллагчихд хөө. Чи ингээ өдржөнгөө гац танда уугаад гівчээд тахын. Алин байна. За миний охин ундаагаад гац танда уугаад. За за. Эч хөө. Эч нэг юм гой бодод аврах хийсаар та. Миний охин жоохон итчихд хөө. За үгүй үгүй. Ээ ийм гой миний охин ингээ юу ч итгэхгүй байгаад ич болохгүй штий. Итгэхгүй. Чи тэгэл уурлах. За ма ганцхан албагч. Үгүй. Ээж нь энийг идчих юм бол чамд гоё чипс авч өгнө шүү. Гоё чипс. Гоо. Чи тэгээд хоол идэхгүй ч ядаж юм чихрээ болов л доо. За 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 за. Таран хөтөлтөө хиттэй лээ. Миний хөө над туцаа жоохон багсан хүн ороод ирсэн юм шүү. Тэг нүднээсээ жоохон хоол үз. Манай охин ч одоо аргатай шүү. Тийм аа. Артехт энэ да нилэн л илүүдэлж интэ энэ да тий. Юу хөөхөн байгаа зүтэ бомбоч яад идвүтэй гэдэг ахгүй юм ахлаг бахара. Биер гэдэг юм яах. Танаа хүчин дээр ерөөсө хоол унд идэж байгаа харагдахгүй. Хоол идэхгүй ус жуухгүй ерөөсө уурлаад уйлаад ах. За яах байх. Ээж авах хажуу. Тэгэд юу идэж уудлаа. Хөө тэлчихэр боб чи одоо бүхэл хөвдө тим юм дуртай шүү дээ. Чи одоо ингэж болохгүй дээ хүүхдийн хар залуугаараа чихрийн шижингтэй дээр олчуулъя. За юу гэж юм жоохон хүчлийн шижим бижинтэй болж үдээ. Ээж аавахан гэрт эрхлээд байж лөө яавал гэж. Чи хүүхдээ эрхлүүлж ийн нэртэй их л хортой юм ичин да. Хүүхдээ өвчний өөр урхал болно да. Спортоор энэ багаас нь хичээлүүлэлтээ. Гэхдээ чи одоо эмгтэй хүүхд том болоод өөрөө өөрийгөө аваа явах хүлгүүд яа одоо. Жохон доо ингэ дураараа байж лөө би одоо юу хэлэх вэ? Юм идгээд идэхгүй мөө үнийг хэлээд. Хэлбэрөө энэ да. Ээ чи жуус хийх гэхдээ жоохон жуус уучих. За жуус уучихаа. Ямар хөдөлгөх гэдэг аав шиг юм. Миний ах өнөөдөр юу ч хийцэнгүй юу идэх үү? Хоол идэх үү? Гоо шарсан дахиад идэл да ээж. Шарсан дахиад юу? Дими юм шүү. Зүгээр хоол идэх үү? Үгүй ээ. Би шарсан дахиад л идмээр байна. За за. За тий тий ядаж юм идэ. Гар шарсан дахиад гэж авч идэ. Эцэг эхчүүдээ хүүхдээ хайрлаж эрхлүүлж ийн нэрнээр байнга түргэн хаал амттан чихэр бичэн тэ гадтай ундаа авч хүн та хүүхдээ хайрлаж байгааг нэр биш шүү. Харин багаас нь эрүүл зөвөө амьдралын хэм маягт сургаж эрүүл амьдруулах нь таны хүүхдээ хайрлаж байгаа жинхэнэ харим шүү.